сағанара, намотны шотрох-шотрох бусара, ихурлсун асардарихтага логүрчин отоад, идээчин угаачин ихурл түр засагтаа гэдгээрэ. Ийм байдлаар бид хоогдоод цааш явахгүй л дээ. Байгаа байгаараа бодитоо юм бас бодитороо л байх хэвээр. 2012 оны сонгуулиас хойш бид хуваагдсан. Энэ одоо хуваагдал мань өршөөлийн үйлэн дээр дээдсэгтэй хүрчин. Дээдсэгтэй хүрчин. Энэ хуваагдал үл ойлголцол үзэн ядалт цаашдаа юунд хүрэхийг хинч мэдэхгүй. Алийн болгоо ингэж явах юм бас. Одоо өнөөдөр Ардын намын гишүүд дуугүй байж дэмжсэн гэж яриад байгаа. Үгүй бид эсэргүүцсэн, а бидний мэднэ хүч төрөл явдаг байсан. Тэрүүгээр л өршөөлийн үйлэн дээр хандсан шүү дээ. Хамгийн анх эрүүгийн хууль баталчаад, эрүүгийн хууль батлсантай холбогдуулж, эдийн засгийн тод байдлын тухай хууль, өршөөлийн хуулийг батлая гэж ярьж байсан. Энэ зарчмаар 2 жил гаруй явсан. 2 жил гаруй. Өршөөлийн хуулийг Оюунбаатар нарын гишүүд санаачлал 2 жил гаруй хэлэлцэх шаардаж байсан. Эрүүгийн хуулийг батлсны дараа асуудлыг ярина гэж ярьж байсан. Харамсалтай нь Монгол Ардын намыг засгаас хөөгөөд, дараад нь Монгол Ардын хувьсгалт намтаа хамтрах болохоор өршөөлийн хуулийг эрүүгийн хуулиас нь батлая гэж ярьсан. Эдийн засгийн хил тод байдлын тухай хуулийг улсын хуралд 3-4 удаа оруулж ирсэн. 3 удаад нь Монгол Ардын намын бүлэг ийм байж болохгүй. Энэ эдсэн уусан хууль бусаар хөрөнгөцсөн авилгал авсан албан тушаалтнуудыг ингэж одоо тий өршөөж болохгүй гэдэг бид асуудал ярьсан. Энэ ч дагуудаа хөрөнгө орлогын мэдүүлэг гаргадаг 30,000 албан тушаалтнд энэ эдийн засгийн хил тод байдлын тухай хууль үйлчлэхгүй гэж санал гаргаж байж энэ үйлчлэхгүй болсон. А бусад бизнес хийж байгаа шударга татвараа төлж байгаа баялаг бүтээгчдүүд бол эдийн засгийн хил тод байдлын тухай үйлчлж байгаа энэ бол хууль бол зөв болсон. А хууль бусаар тэр хөрөнгөцсөн хөрөнгө орлогын мэдүүлэг гаргадаг бусад энэ хуулийг үйлчлэхгүй байх саналыг Монгол Ардын намын бүлгийн гишүүд гаргасан шүү. Олонхоороо энэ саналыг бид авч гарсан шүү. Энэ бол бүгд протокол дээр хар дээр цагаан дээр бичигдсэн байж байгаа. Түүний дараа өршөөлийн хууль авч ирсэн. Өршөөлийн хуулийг засгийн газрын өргөн барьснаар нь дэмжээ гэж даргын зөвлөлдөөр ч ярьж байсан, байнгын хороондоо ч ярьж байсан бид нэр. Харамсалтай нөгөө хамтарч ажиллаж байгаа хоёр нам Ардс нам, Монгол Ардын хувьсгалт нам. Ерөөсөө оронгоор нэргүүлсэн нөгөө хуулийг. Оронгоор нэргүүлсэн тэр байтугай дөрлөгжөө сайд ийм хуулийг одоо татаж явмаар гэж ярьж байсан. Байнгын хороондоо инх төвшин гишүүн бид одоо бас цөөнх болж байсан. Ингэж болохгүй, ийм байж болохгүй гэдэг. А гэтэл өнөөдөр дуугүй дэмцсэн гэдэг асуудал болчих. Ийм байдлаар бас асуудал ханж болохгүй л дээ. Протоколыг ил болгоё. Хин үнэн яриад байгаа, хин худлаа яриад байгаа тийм үү? Ил болгочихё. Хин ямар санал гаргасан, ямар саналаа сая тэр инх амгийн гишүүний асууж байгаа хоёр залт дэмжигдсэн. Бүгдийн ил болгочихё л дээ. Тэгэхгүй нууц юм чи хаалттай юм чи юу гэж хин нэг нэг гүжирдэж гүтгэж болно гэж бодох болцоо л дээ. Тэгэх хурдын дараас хүсэх юм бол протоколыг ил болгочихё шээ та. Тэндээс чи бүх юм харагдана шүү дээ. Тэгэхгүй нууц болохоор одоо бүгдээрээ л бие биенийг хаах хэрэгэ гэж гайхаа суучдаг. Ингээд хуваагдах болцоо л дээ. Асуудал бодиттой хандцгаа асуудал зарчимтай байцгаая. За одоо цөөнх холсон гишүүд үг хэлж болох юм байна. Цөөнх холсон